Ер нь бол харшлын өвчин бас асар их болж ийн л да. Ялангуяа сүүлийн үед харшлын өвчлөл асар ихсэж байгаа нь бол одоо эмнэлгийн ачаалалтай бас харагдаж байна. Гэтэл харшлын хүүхдүүдийг харшлуулад байгаа гол тэр одоо эсрэг биетүүд, аллергинууд чинь бол янз бүрийн байна л да. Харшилд нөлөөлөх гол гол хүчин зүйлүүд гэх юм бол одоо хүнс байна, агаарын бохирдол байна. За дээрэс нь стресс бас аягүй их нөлөөлдөг. Энэ бүхний яг үндсэн дээр харшил яг хүн бүхэнд одоо илбэг тохиолдоод байна. Харшлын зунч гэж сүүлийн үед яригадаад байгаа шүү дээ. Хүүхэд төрөхтэй шууд харшилтай байдаг гэдэгтээ би бас нэг санал нээлтэггүй. Гэхдээ яг уу зохих хэмжээгээр харшил удамшдаг гэдгийг бол одоо дэлхийн нийтээр тогтоочод байгаа тийм ээ. Аав ээжийнх нь хин нэг нь харшилтай байх юм бол хүүхэд одоо 50 хүртэл харшилтай байх магадлалтай гэж үздэг. Хоёулаа ээж аав хоёр нь хоёулаа харшлын ямар нэгэн анамнезтэй байх юм бол одоо 70 хүртэл харшилтай байх магадлалтай гэж үздэг. Энэ бол магадлал шүү дээ. Түүнээс ч заавал удамшнаа гэсэн тийм ойлголт бас байж болохгүй. За тэгэхээр эцэг эхчүүд ерөнхийдөө би одоо ялангуяа залуу эцэг эхчүүдэд хандаж хэлмээр байдгийн хүүхэд төрүүлэх гээд хүн жирэмсэн байх үедээ одоо заавал айгүй хариуцлагыг ухамсарласан байх хэвээр одоо янз бүрийн харшлуулах хүчин зүйлийг одоо аль болохоор хүчин зүйлүүдээс татгалзаж явах хэвээр дор хаяад л одоо янз бүрийн химийн будагнууд одоо янз бүрийн одоо харшлуулагч хүнсний зөөлүүдээс бол аль болохоор татгалзаж явах хэрэгтэй. Одоо жирэмсэн ээжүүд хамгийн наад зах нь хумсаа бодохгүй байх шаардлагатай гэж үздэг. Хумсны лаканд бол одоо бас харшлыг өдөөдөг бодисууд орсон байдаг учраас хумс бодоход бол одоо зөвхөн харшлаад зогсохгүй янз бүрийн одоо төрөлхийн гажгууд бас их гарах тохиолдлууд байна гэдэг одоо дэлхийн нийтээр шуугаад л байна л да. Тэгээд дор хаяад л одоо үсээ бодохгүй байх хэрэгтэй жирэмсэн хүн харшлуулагч хүнсний зүйлүүдийг аль болохоор хэрэглэхгүй байх хэрэгтэй. Халуун ногоо ялангуяа одоо энэ бэлэн хоолнуудыг идэхгүй байх хэрэгтэй. Бас самар загас өөртөө харшилтай болвол бүр тэр бүхнээсээ одоо харшил одоо зарим хүмүүс ихэвчлэн мэддэг шүү дээ. Би загасны харшилтай, би самарны харшилтай гэдэг тийм. Тэгээд тэрнээсээ аль болохоор татгалзаж явах хэрэгтэй байхгүй юу? Гэхдээ одоо дангаар нь самар идсэн биш. Одоо самартай бичинд идсэнээс болоод хүмүүс харшлаад л ирдээ. Зөндөө. Тэгэхээр тийм юмнуудаа өөртөө айгүй ухамсартай одоо хүмүүсийн эрүүл мэндийн боловсрал бас их сайн байх хэрэгтэй гэж би бодож байна. Арсны хүчин судлалын төвд одоо 32 жил ажилласан. Ийм болохоор ихэвчлэн нэг хүүхдийн эмч учраас одоо хүүхдийн кабинет, хүүхдийн засагт ихэвчлэн ажиллаж ирсэн л да. Тийм болохоор хүүхдүүдийг ирж байгаа яг одоо бидэнд тохиолдож байгаа хамгийн их харшил бол одоо сүүлийн үед чонх хөрөөс их ирж байна. Харшлын өвчнүүдээс. За тэгээд чоны хөрөөсийн гол шалтгаан болохоор им байна. Одоо хоол хүнс байна. Манайхан ч одоо ер нь бол хоолны хүнсний аюулгүй байдал бол нэрээ бас анхаарал татахаар төвшөнд хүрчээ гэж бодогддгий штэ. Тэгээд хүүхдүүдтэй эцэг эхчүүд одоо яг үнийг хэлэхэд бол хор авч өгчээ дөө зөндөө. Одоо чипс байна. Тэгэл тэр янз янзын ундаанууд байна. Тэгээд одоо харшлуулагч хүнсний зөөлүүд гээл одоо өндөг өндөгтэй боовнууд гээл эднээс болоод харшил айгүй ихсдэг. За тэгээд өнгөт жимснүүд бас янз бүрийн компотнууд эднээс болоод харшлаад ирж байгаа хүмүүс бас их илбэг тохиолддог. Сүүлийн үед бол одоо хүнснээс харшилж байгаа харшил асар өндөр байна гэж бодож байна. Ихэвчлэн хүмүүсийн гарч байгаа шин шимтгүүд бол ерөнхийдөө чоны хөрөөсийн үед бэлцрүүнүүд гарна. Маш хурдан хугацаанд загтнаал биеийн аль ч хэсгээр янз бүрийн хэмжээтэй бэлцрүүнүүд асар ихээр гарна. Тэр төд удалгүй нөгөөх нь арилчин. Тэнгуут эцэг эхчүүд бас санаа амраад орхичдаг. Аа тэгэхээр хэсэг хугацааны дараа нөгөөх нь дахиад л гарахаар сандраад хилдэг байхгүй юу? Тэгэхээр арсны өвчин судлалын төвийн
одоо хүлээ авахаар шөнийн цагаар хүртэл асар олон ийм жоохон няраа хүүхдүүдэд тэрэд ирдэм л да. Ингээл харшил гэж ярангуут дархлааг бас тусад нь авч үзэх ямарч боломжгүй. Харшил дархлаа хоёр бол зайлшгүй холбоотой. Дархлаас бол учраас харшилч нь илүү их ингээд илрээд шинж тэмдэг их гараад байна л гэж үзэж байгаа юм л да. Чихрийн харшилтай хүүхдүүд гэж манайхан яриад байдаг. Яг үндсэндээ бол тэр хүүхдүүдийн ходоод гидсний хямрал байж байгаа. За ингээд ярихаар ходоод гидсний хямралтай хүүхдүүд байна гэдэг чинь одоо миний л ажиглалтаар бол хүүхдүүдийн нэлээд их хувь нь дисбактериа зайг өгөх явагдаад байдаг. Тэгэхээр төрөөд ээж нь хөхүүл үедээ ч юм уу одоо бас зарим ээжүүд одоо хүүхдээ хөхүүлэхгүй байгаагаас нэмэлт тижэл айгүйх хэрглэж гээ. Аа тэгээд хүүхдээ их замбрааггүй хоолж гээ. Хүүхдийн ходоод гэдэс гэдэг чинь бол зөвхөн ингээд сүүг боловсруулах л зориулагдсан ходоод гэдэс байж байгаа шүү. Гэтэл чин дээрэс нь янз бүрийн юу ч хамаагүй одоо таарлцсан олдсон бүхний хүүхдтэй өгч шүү. Тэгэхээр тэр хүүхдийн чи ходоод гэдэс боловсруулах боломжгүй чадахгүй байгаа юм аа, боловсруулаад хүчин чадламж гэсэн дийлэхгүй. Тийм болохоор одоо харшлах нөхцлүүд их байдаг. Одоо чихрийн хэрэглээг бас одоо ярихгүй байхын чарга алгал да. Хүүхдүүд чихрийг тэгж байнгын бүр ингээд ууттай нь бариад идэх шаардлагагүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө дархлаа салтай хүүхдүүд, ходоод гэдсний хямралтай хүүхдүүд одоо чихэр эдэн гут тэр харшлууд гараад байгаа. Харшлын өвчин хэцүүлдэ. Одоо шууд нэг тос төрхэд л идэгчэж гэнэ гэж хүмүүс бас зарим нь эндүрээд идэг. Яг үнэндээ бол арс харшлын эмч чинь дотрын саймч байх хэвээр, мэдрэлийн саймч байх хэвээр тэгжээж одоо арсыг эмчилж байгаа. Гэтэл чинь бол зөвхөн л арсан дээр нэг тос төрхэл юм уу, нэг харшлын эсрэг им уулгаал идэгчдэг өвчин бол хаач байхгүй шүү дээ. Тийм болохоор эмчийнхаа зөвлөгөөг маш сайн авах хэрэгтэй. Арсан дээр нь ямарч эмгэг одоо улаасан ч вэ, бэлцрүү гарсан ч вэ, гүвдрүү гарсан ч вэ, заавал арсны мэрэгжлийн эмчид үзүүлжээж эмчилгээ хийнэ болохоос биш. Дураараа эмчлээд байгаа асуудлууд айгүйх байна. Ялангуяа одоо энэ сүүлийн үед Facebook айгүйх сэтгэл зовоосон асуудал байдаг. Хаяа нэг завтай үед ганц нэг харахад ерөөсөө баанг биеиндээ хутлаа зөвлөгөө өгдөг. Хүүхдүүддээ одоо саатуулахын тулд хүүхдийн тогломон бодгнууд байна гээл тэрийгээ аваад айгүйх хэрглэж байна. Тэр дотор найрлаганд нь бас юу байна тий? Ямар химийн бодис байна? Химийн бодисгүй штэ ингээд энийг хэрглэхэд яахчгүй штэ хүүхдээл саатуулж байгаа гэдэг. Яг үүндээ бол би тэрэнд итгэхгүй л байна. Тэр гаж нөлөө байгаа учраас хүүхдүүд чинь ямар нэгэн муу нөлөө үзүүлж байгаа. Тэр хүүхдүүдтэй бол манайхан ингээд гадаадын гоё нэртэй, гоё үнэртэй тиймэрхүү юмнуудыг аюу хэрэглэх дуртай л да. Би бол мон кремийн хүүхдийн тос шампуныг хүмүүс зөвлөх дуртай. Яагаад гэвэл эн чинь натурал байна. Манай оронд үйлдвэрлэж байна. Тэгээд тээвэрлэлт, хадгалалт, янз бүрийн одоо буруу нөхцөл нөлөөлөхгүй юм болов уу гэж бодогдсон шүү дээ. Аль болохоор ойрхон тэр хэрглэж байгаа учраас хадгалалтын хугацаа нь аль болохоор богинохан байх нь илүү ач холбогдолтой. Тийм ээ. Дээрэс нь одоо орц найрлаганд нь бол одоо органик бүтээгдэхүүнүүд хэрэглэх юм бол илүү сайн гэж үздэг, тийм ээ. Аль болохоор найрлага нь олон байх тусмаа бас гаж нөлөө ихтэй гэж үздэг. А ер нь бол будагтай, айхтар өнгөтэй, үнэртэй тогломоодыг аль болохоор хүүхдэд тоглуулахгүй байх хэрэгтэй гэж бодож байна. За амандаа хийдэг тогломод гэхэд чи ерөнхийдөө хүүхд ер нь бага нас аль болох бага насны хүүхдүүд тусмаа тогломыг амандаа хийж барих нь илүү байдаг. Тийм болохоор яг тэнд бол будаггүй, үнэргүй тогломыг сонголт хийх нь зүйтэй байхаа л гэж бодож байна да. Харшлын өвчнөөс сэргийлэхийн тулд чихмэл тоглоом, ноосон эдлүүдийн хүүхдийн хажууд байлгахыг ер нь хориглодгийн штэ. Тэр байтга харшламтгай хүүхдийн хажууд бол байгаа эцэг эхүүд хүртэл аюу сайн анхаарах хэрэгтэй. Хувцаа одоо яг энэ ургамлын харшилтай хүүхдүүд бол нөгөө гадаа орчинтой аль болохоор харьцахгүй байх ёстой байдаг. Тийм болохоор гадныхаа хувцсыг хүртэл сольж ийж хүүхдтэй ойртох ёстой. Тийм бол тэгэхээр ер нь бол чихмэл тогломыг аль болохоор бага насны хүүхдүүдэд бол аль
болох тоглуулахгүй байсан дээ. Хүүхдийн өвчлөл дотроо хайр сэтгэл бас нэлээд дээгүр байрыг эзлээд байгаа. За хайр сэтгэлийн ер нь бол хүүхдүүд нэлийн 7-8 наснаас дээш хүүхдүүд өвчлөдөг байсан бол одоо сүүлийн үед 2 настай хүүхд төртөл өвчлж байна. Витилиго арьс алагших өвчин бас нэлийн их хилбэгшиж байна. За хавар намрын улиралд хүүхдийн дархлаас олорсон үед бол одоо идээ төрөслүүд бас нилээдгүй их тохиолддог. Тэр бол одоо ариун цэврээ маш сайн сахих хэрэгтэй. Тэн дээр ярихад бол манайхан ариун цэвэр сахигын гут одоо севкард бактери эсрэг савангаар хүүхдэд сайн угаа гэсэн гээд тэндээсээ болоод хавдл аршлын дерматит болчоод ирж байгаа хүүхдүүд бас нилээд байдаг. Цэцэрлэгийн хүүхдүүд, цэцэрлэгийн насны хүүхдүүдтэй эцэг эхчүүдэд анхааруулахад бол одоо хүүхдийнхээ гар хөлийг маш сайн өөрсдөө угаах хэрэгтэй. Гэтэл савангаар тоглуулад орчихдгоос болоод одоо хавдл аршлын дерматит гар дээр нь нүүр амар нь гарчгаад зөндөө ирж идэг. Одоо вирусээр халдварладаг өвчнүүд бас нилээдгүй байна. Малюск халдварт нилахаа гэд байдаг малюск өвчин байна. Ганц нэгэн гарцсан тохиолдолд ирээд хурдхан ахуулаад эмчилүүлчихийн оронд бүх үеэр нь тархаачхаад ирж гээ. Эцэг эхчүүд хүүхдүүдтэй анхаарал бас их сул байна уу гэж бодогдоод байгаа. Халдвар өвчнөнтэй андуурагдахаар тууралтууд бас нилээдгүй байна л да. Гэхдээ бас тэн дээр юг хамгийн гол анхаарах вэ гэхээр хүүхд чинь халуурсан уу гэдгийг аягүй сайн анхаарах хэрэгтэй. Халдвар өвчнүүд бол ихэвчлэн халуурж ямар нэгэн байдлаар халуурч шинж тэмдэг илэрдэг учраас тэрнтэй бас тэр шинж тэмдгийг нь аягүй сайн бодолцох хэрэгтэй. Улаанууд одоо вирусын халдварт өвчнүүд бол бас андуурагдаад одоо халдварт манай хоёрын дунд зөндөө явдаг талууд байдаг л да. Тийм. Тэгээд ямар байлаач гэсэн мэрэгжлийн эмч үзчихэж л аншин ялгаа гаргана шүү дээ. Ер нь бол хүүхдийн дархлаас сулрснаас болоод л ямар нэгэн өвчлөл үүсэх бас нэг шалтгаан гол шалтгаан болж идэг болохоро дархлааг ярахгүй үлдэх бас боломж болохгүй. Тэгэхээр яг өвчтөе үедээ ялангуяа одоо идээ төрөслүүдийн үед бол шууд дархлааг нь дэмжиж унах юм бол идээ төрөслж ихсдэг. Харшлын өвчнүүдийн үед бол өмнө нь дархлааг нь сайжруулж авах юм бол одоо харшлахгүй байх тохиолдлууд байдаг. Ийм болохоро дархлааны талын асуудлыг бол эцэг эхчүүд шууд мэдээд дэмжлээд ээж болохгүй. Заавал эмч мэдэх ёстой. Дархлааг нь дэмжих юм уу эсвэл дархлааг нь дарангуулах юм уу гэдэг чинь бол эмч хүний л шийдэх асуудал. Дархлаа дэмжихийн тулд гэх юм уу хүүхдийнхээ дархлаа кивэн байлгахын тулд аль болохоор халуун хоолондын нэдүүлж явах хэрэгтэй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт одоо жимсний одоо натурал сайхан жимсний шүүснүүдийг бэлдээд хүүхдүүдтэй өгч явах хэрэгтэй. Тэхийн тулд одоо намар шин ургацын жимсийг аваад жижиг жижгэрлээд хөлдөчдөг байхгүй юу? Тэгээ тэрийгээ сайхан буцалсууснт хийгээд ингээд өгч болно. Ер нь бол дархлаа сайжруулахын тулд дор хаяад витамин Д ер нь олон төрлийн л арга хэмжээ авна л да. Гэхдээ би бол одоо хүмүүстэй ингэж зөвлөх дуртай. Аль болох хүүхдээ зуны цагт одоо дулааны үйлрэлт тийм ээ. Адууны өөхөөр биеийг цайхан тослоод өглөө орооны наранд шарах. Хамгийн сайн дархлааж уулдаг. Ингээд шараад нэг 15-аас нэг 15 хоног юм уу эсвэл нэг сар ингэж шартсан хүүхэд хизээч ханаад хүрдэггүй ерөнхийдөө дархлаа сулардаггүй. Адууныхаа өөхийг болохоор зүгээр сайхан адууны махнаас өөхийг шулж аваад цэвэрхэн шилэнд хийгээд таглаад тавьчихна. Тэгээд тэрийгээ сайхан өглөө ороод биендэн түрхээд наранд явуулна. Тэндээс чинь витамин D-г авч байна.